Энэ бол Танака Яку байна. Би энэ жил 50 настай. Би нэг их сургуулийн шинжлэх ухааны сувсааны ажилтан хийдэг их сургуульд. Энэ ажлаа би маш их дуртай. Учир нь энэ ажилтайгаа бараг 25 жил хамт байна. Би үнэндээ хоёрдугаар хэлбэрийн чифрийн шижинтэй ч эмээ тогтмол сууж сар бүр цусны шинжилгээ өгдөг болохоор байдаг тогтвортой. Ямар нэг асуудал байхгүй. Хэрвээ би сүүлийн удаагийн шинжилгээний хариу тийм байгаагүй бол эрүүл мэндийнхээ талаар санаа зовхгүй байх байсан байх. Эзэгний шинжилгээний хариу гарахад би үнэхээр цочирдож санаа зовсон. Эсэгний үзүүлэлт өндөр, шөнө эсэг өвддөг бас. Эсэг өвсөлт нь ноцтой түвшинд хүрсэн байсан. Би эрүүл мэнд маань ийм болчихсон гэдэгтээ итгэж чадахгүй. Өөрөө ч анзаараагүй байжээ. Өнгөрсөн жил би ерөнхий үзлэгт орсон. Ямар ч өвчин эзрээгүй. Гэтэл ердөө нэг жилийн дотор ийм их дордсон байна гэж хэн санах вэ? Саяхан эргээд бодоход сүүлийн үед хаяа ядрах мэдрэмж төрдөг байсан юм байна. Хоолны туршилч өмнөх шигээ байхаа байсан. Гэхдээ нас яхсантай холбоотой гэж бодсон. Эсвэл Ажлын дарамтаас болж байж магадгүй гэж бодсон. Эмч надад вирусын эсрэг юм уух шаардлагагүй гэж хэлээд эсэг хамгаалах хэдэн юм бичиж өгсөн. тэр имийг уугаарай гэж зөвлөсөн. Зөвхөн дахин үзэх тогтмол ирж амьдралын хэв маягаа өөрчлөх хэрэгтэй гэж хэлсэн. Эсвэл эрүүл хооллохыг зөвлөсөн. Өөртөө өвчин байгааг би мэдээд гэртээ очоод Эрүүл мэндтэй илүү анхаарч эмээ нэг ч өдөр алгасалгүй уудаг болсон. Би шинжлэх ухааны гүнзгий судалгаа хийдэг болохоор маш их мэдээлэл хайж үзсэн. Quick time, тэг цэг тавс тэгээд эзэгний анхаг үрвсэс өвчс зэрэг нь. Цаашлаад эзэгний хатуурал эзэгний хорт хавдар үүсэж болцсошгүйг мэдсэн. Тэгээд би Бүрч их санаа зовж эхэлсэн. Тийм бүх юм гэж гэсэн хот би болсон. Гэхдээ эмээ бараг дуусах гэж байхад бараг 3 сар уусан ч би. Шинж тэмдгүүд маань огт сайжраагүй. Заримдаа баруун хавирганы дагуу өвдөж, хоол идэхэд гэдэс дүүрч, шингэц муудаж байсан. Иймээс улам их санаа зовж сэтгэл амар байж чадахгүй байсан тул Өөр нэг эмзэгт очиж үзүүлсэн. тэгээд шинжилгээний маань үзүүлэлтүүд үнэхээр муу хэвээр вирус ч Идэвхтэй. аас гэсэн хэдий ч энэ удаад эмч надад нитасура хэмээх өөр нэмэлтийг санал болгов. Доктор, Мөн бүтээгдэхүүний үйл ажиллагааны механизмын талаар надад тайлбарлав. би зүгээр сүнрийг сэргийж, хавсрастыг сэргийж чадах зүйл юу болохыг санаж байна. Эмчилгээнээс хамааран базан өвчтөнд тусалсан өндөр үр дүнтэй. Би сонсоод итгэл төрж дахин нэг удаа найдвар тийсэн. Миний байдал нэлээд хүнд байсан учраас Өдөрт 6 ширхгээр хэрэглэхийг зөвлөсөн. Би 2 сарын турш хэрэглэхээр 4 хайрцаг авсан. Ердөө эхний 2-7 хоногт үр дүн мэдэгдэж эхэлсэн. Эерэг би дахиж гэдэс дүүрхээ байсан. Хоол ч илүү амттай санагдаж байна. Ялангуяа ажил хийх эрч хүчтэй болж ядархаа байсан. Ийм хурдан үр дүн гарах гэж огт бодоогүй. Тиймээс улам илүү идэвхтэй хэрэглэсэн. Үргэлжлүүлсэн. Одоо сэтгэл санаа минь баяртай бас гайхаж байна. Өмнө нь би үргэлж Зөвхөн ч найдваргүй мэт санагддаг байсан бол Нэтэ зүйг 2-7 хоног хэрэглэсний дараа би эрүүл саруул болох итгэл найдвар дахин төрсөн. Нэтэ зүйг дуусгаж байх үед эмчид үзүүлэх товсон өдөрч таарсан. Миний өвчний байдал мэдэгдэхүйд сайжирсан. Эзэгний үзүүлэлт бараг хэвийн болсон. Вирусын хэмжээ аюулгүй түвшинд очсон. Ялангуяа эзэгний өвчтөд өмнөх шигээ их биш болсон. Би маш их баярлсан. Гэхдээ бүрэн итгээгүй байгаа. Би яаж ч болохгүй гэдгийг ойлгосон. Гэжээртэй. Байх хэрэгтэй. Миний шиг хүнд өвдсөн хүнд ийм үр дүн гарна гэдэг үнэхээр гайхалтай. Тэр тусмаа ийм хурдан үр дүн гарсан нь бүрч сайхан. Би Митасуранг дахин хэдэн хайрцаг авч үргэлжлүүлсэн хэрэглэсэн. Одоо би өдөрт 6 ширхгийг тогтмол ууж байна. Харин дараа нь өдөрт 3 ширхгээр үргэлжлүүлсэн уух байх. Зүгийг нь авсандаа би өөрийгөө азтай гэж боддог. Сайн бүтээгдэхүүн. Ашиглах. Үнэхээр эзэгтэй олон бүтээгдэхүүн байдаг ч өмнө нь ууж байсан санагдана. Эзэгний тоник эзэгний хоргиожүүлэх үйлчлэгийг хэвийн тиймээс тус болохгүй азар байдаг. Митасара. Одоо би Нитасара уухаас гадна эрүүл мэндээ сайжруулахын тулд өдөр бүр дасгал хийхэд цаг зарцуулдаг. Эзэг бол маш чухал эрхтэн бөгөөд олон үйл ажиллагааг хариуцдаг. Гэхдээ Гэсэн. Тиймээс эзгээ хамгаалаарай. Өөрийнхөө тухай ялангуяа амьдралын астамаг Нэтесуаг хэсэг хугацаанд тогтмол хэрэглэсний дараа над шиг эзэгний ахыг өвчтэй хүмүүст энэ гайхалтай бүтээгдэхүүнийг мэддэг нь үнэхээр азтай хэрэг гэж би бодож байна. Great Time тэгцэг тавс. Эзэгний өвчтэй байгаа хүн бүр судалж эрт хэрэглэж ихсэх хэрэгтэй. Ингэснээр өвчин хүндрэхээс сэргийлж чадна. Эзэгний хотоос хүлээсэн. Дараа нь эзэгний ахыг өвчтэй болж болно. Үнэхээр Аюултай. Би Нэтасуаг хэрэглээд амьдралаа эргүүлсэн марж авсан. Хэрвээ та эзэгтэй холбоотой асуудалтай бол энэ бүтээгдэхүүнийг хэрэглээрэй.